Энэ гэрээн дээр бол хамгийн гол заагдсан юм бол Монгол улсын хэмжээнд ямар нэгэн хайгуул олборлолт хийх явцад мал аж ахуйд, мал эмнэлэгт анхаарах асуудлыг бол энэ ач үзснээр их чухал асуудалтай болж байна гэж ойлгож байна. Хамгийн нэгдүгüрт бол энэ компани мал амьтанд ямар нэгэн хор хөнөөлгүй технологиор бол хайгуул олборлолтоо явуулнаа. Энэ гэрээ хэдийгээр засгийн газар хооронд байгуулагдаж байгаа ч гэсэн үйл ажиллагааны явцад хөдөө орон нутагт байж байгаа малчид, мал бүхий иргэдтэй хамтран ажиллах, тэдэнд зөвлөгөө өгөх. За, ямар нэгэн одоо мал эмнэлгийн талаасаа эрсдэл гарах юм бол хамтарч ажиллах. Цаашдаа бол энэ одоо үйл ажиллагаанд нь тухайн компани зүгээс хөрөнгө оруулалт гаргаж хамтарч ажиллах, байнгын нөлөөллийн үнэлгээ ийм асуудал байж байгаа. За, Монгол улсын засгийн газар, Монгол улсын төр бол судлаачид, тэр дундаа эрдэмтдийн үгийг сонсож шийдвэр гаргадаг энэ шинэ жишг бол улсын хурал дээр, засгийн газар дээр, олон улсын гэрээн дээр хэрэгжсэн явцад бол эрдэмтдийн хувьд бол баяртай байна. Ер нь цөмийн нэргийн салбарт бол одоо шинэ шатанд гарч өөр цайж яах гэж томьёолох хүсэж байна.